Энэ сард Эргэнбүрт Эрдэнэс 5 тоглоо компани ноогд ашиг 257 мянган төгрөгийг тараахвал 4-р сарын 1-ээс төрийн албаныхны цалин 10% тэтгэврийг нийтд нь 100 мянган төгрөгөөр тус тус нэмнэ. За ийхүү зах зээлд гинэд их хэмжээний мөнгө нийлүүлсэнтэй холбоотойгоор инфляци огцом өсч үнийн хөөргөдөл үүсэх магадaltaй байна. За өнөөдөр засгийн газар энэ асуудлыг хилэлцээд төв банкнд инфляцийг хүчээр барих арга хэмжээ авах чиглэл өгөхөөр шийдсэн гэх мэдээлэл байна. Засгийн газар төв банкнд чиглэл өгөх хуулийн алд байхгүй үүнтэй холбоотойгоор манай сэтгүүлч улсын хурлын гишүүн Баттөмрөөс болцошгүй инфляцийг барих арга замын талаар тодорхойлжээ. Тэгэхээр энэ хавар одоо мөнгөний нийлүүлэлт огцом нэмэгдэх ийм хандлага харагдаж байна л та. Багахан бол энэ 4-р сараас эхлээд одоо цалин тэтгэвэр нэмэгдэнэ. А нөгөө талаар бас ноогдол ашиг тарана гэдэг энэ хоёр асуудлаас болоод мөнгөний нийлүүлэлт нэмэгдэх юм бол инфляци огцом өсөх ийм магадлал байна. Тийм учраас одоо засгийн газрын зүгээс төв банкнд чиглэл өгөх гэж байна гэдэг ийм мэдээлэл гарч байна. Энэ дээр та одоо ямар бодолтой байна? Яг засгийн газар бол банкын чиглэл өгнө гэж байхгүй л дээ. Зүгээр хамтарч ажиллах санлууд байж болно тийм ээ. Энэ шинэ хөгжлийн төлөө явж байгаа шинэ. Манайх нэг төсөв мөнгөний бодлого гэхэл ингээл хоёр юм яриад байгаа. Хөгжлийн бодлого гэдэг юм байх шээ. Тэр хөгжлийн бодлогын чинь боёогийн үндэслэж мөнгөний бодлого нь. Мөнгөний бодлого төсвийн бодлого гэдээ ингээд гарч. Энэ гурав нийлж ш. Хөгжил гэдэг юм авч ярьж үр ашиг гэдэг юм бий. Бүтээн амжилт дэвшилж ард иргэдийн амьдрал дэвшилж гэсэн юм байна. Тэгэхээр бол энэ ийм нэмэгдлүүд энэ үр ашиг хашиг байрлах юм бол байх ёстой асуудал тийм ээ байх ёстой. Тэгвэл энийг бол юу гэхээр манай засгийн газрын зүгээс энийг тохиргоо гарах мэсэн гээх ёстой. Энэ төсвийн давалт талбаатаа төсөвт орж иж байгаа мөнгөийг бол зөвхөн ингэж тараах талдаа биш. Өөрөөр хэлбэл инфляцийг бууруулах үйл ажиллагаа нь бас нэг хэсэг нь зарах ёстой шүү дээ энэ тийм ээ. Манай энэ цалин тэтгэврийг нэмэхтэй бол бүтэнч гэдэг юмдаас ойрлж хийх хэрэгтэй байна. Тэгээд манай хүмүүс энэ бүтэнчийн тооцоо хийдгүй л дээ. Тэ одоо манай сангийн яам, бүгдийн яам гэдэг бол хийдгүй. Энийг бол төсөв хэлцэхүйд бол асуугаад хариултгүй. Тэгээд би хийдгүй болов гэж бодож байна. Бүтэмчтэй нуйлдуулж цалин нэмэх асуудлыг хөндлөлтөө. Тэгэхээр огт бүтэмж гаргадгүй төрийн захиргааны байгууллагуудын одоо өндөр цалинтай хүмүүсийн цалин 10% нэмэх шаардлага байна. Үүний оронд шаардлагагүй. Үүний оронд одоо эрүүл мэнд боловсрал гэдэг одоо ачаалтаа ажилтдаг бага цалинтай хүмүүсийн цалин нэмэх асуудлыг хөндөж болох уу? Аливаа одоо тэр цалин хөлсийг нэмэхдээ бүтэмжтэй байлж болох хэвээр. Тийм ээ. За тэгээ бүтэмжийн цаадал дээр маржин гэж нэг ойлголт байдаг тийм үр ашиг. Монгол улс хэрзээр үр ашигтай ажиллаад асар хэмжээний баялаг гараад идэг. Ямар үнээр гаргаад байгаа, ямар зардал үүсээд байгаа. Үр ашиг нь юу байдаг тооцоовол ерөөсөө хийхдэггүй. Тийм учраас энэ тооцоонуудыг маш сайн хийгээд төсөвд орж ирж байгаа энэ мөнгөнийхөө нэг хэсгийг иргэдийнхээ амьдралыг дээшлүүлэх зархаас адна. Нэг хэсэг нь бол тэр инфляцийн дээр өсгөөд байгаа тэр их сурвалж руу тэр төсвийнхээ одоо бий болсон тэр орлогын нэг хэсгийг зарах хэвээр байна. Тэгээ тэндээ бол зарагдахгүй үл явж ирсэн л дээ. Төв банк хэрвээ одоо инфляци өсчүүл инфляцаасаа барихын тулд одоо ямар арга хэмжээ авахаас арахгүй байдалд орох вэ? Миний бодлоор дахиад мөнгө хэвлэх үү яах вэ гэдэг асуудал эргэлзээд байгаа л та тийм. Мөнгө хэвлэхгүй тийм ээ мөнгө хэвлэхгүй. Мөнгө хэвлэгэд бүгээр нэмэгдэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр юу байгаа юм? Ер нь бол цаашдаа инфляцийг бол одоо барихын тулд бол юу хэлэхээр манайх нь одоо мөнгөний бодлогоор л бариад байгаа шүү дээ тийм ээ. Одоо 13% болгоцсон шүү дээ. Баяр хөөр 13% болгоцсон байна шүү дээ. 13%-ийн бодлогын хөөтэй. Тэгээд тэр нь одоо банкндаар авч гар жилийн одоо 18-аас 20% хөөтэй. 10%-ийн инфляцтай ийм улсд бол бизнес хийх гэж байхгүй. Манайх нь бол инфляцтай яаж юм зөвхөн мөнгөний бодлогоор л юм зэт байгаа. Бодлогын хөөсгөл яг л зөвхөн тэгдэг байна л та тэг нэг одоо инфляцаа дэмжиж гол аргын нэг тэр нь бол эдийн засгийн тогтворч нь жишээл Европын орнд холбооны улсууд байна шүү дээ. Тэр мөнгөний бодлогоос хамаарал нь бол харьцангуй бага тийм улсууд давж хэрэгжүүлдэг. Манайхан бол шууд одоо хөрөнгөлтэй болсон аж ахуй нэг жих хоор тийм магнаас зээл авдаг. Яг одоо зээлийн хөвөл өсгөн мөнгөний бодлогыг өсгөн нэг чинь зээлийн хөвөл өсгөн гэсэн үг шүү дээ. Зээлийн хөл өснө гэсэн үг шүү дээ. Ингээд яг нэг чинь бизнесээ баямлаад хувийн хэрэгслийн аж ахуй нэгжүүлдэл одоо баямлаад байгаа байхгүй.
татварын бодлогоор дэмжчих замаар одоо инфляцийг барих боломжтой. Татварын бодлого байж болно. Тэр одоо хүнсний бүтээгдэхүүнүүдийн өртгийг л басах гэсэн үг шүү дээ, тийм ээ. Өртгийг басах гэж байна, тийм ээ. Эсвэл мах гэхэл түн чэнжэр дамж ирээл энэ тэгэл 14-5 мянган гал удаж шүү дээ, тийм ээ. Тэр нийлүүлэлтийн шүлжээг байгуулчих боломж бол байлаа шүү дээ. Бидний 30 жилийн хугацаа зүгээр ингээд зах зээл найдаад үл үзэгдэгч хаар эрэлт нийлүүлэлт бүгдийг зохицуулдаг гэдэг юм бол одоо дэлхийд байхгүй болсон. Мууднаас гарсан. Хин төрийн зохицуултуудыг оновчтой хийж чадж байгаа тэр улс хөгждөг. Тэгэхээр таныхаар бол төв банк одоо бодлогын хүүгээ өсгөөд инфляцтай тэмцэхэр эргээд энэ зээлийн хүү өсөд байгаа учраас засгийн газар өөрийнхөө хэмжээнд инфляцийг барих бодлогыг бас давхар авч хэрэгжүүлэх шаардлагатай л гэж хэлж байгаа юм тийм. Хэрэгжүүлэх шаардлагатай. Манай инфляцийг өдөөж байгаа би сая хэллээ шүү дээ. Ерөөсөө гол хоёр юм байна. Нэгдүгээр нь хүнсний бүтээгт, хоёрдугаар нь орон сууцны үнэ. Тийм ээ. Орон сууцны үнэ. Ийм хоёр зүйлээс болж одоо инфляци хүн дээр гарч ирж, хүний хэрэгцээний гол хоёр одоо бүтээгдэхгүй шүү дээ. Тийм учраас бол засгийн газар бол юу гэхээр мөнгө бодлогоор барихаас гадна өөрснөө ажиллах хийх хэрэгтэй. Тийм ээ. 30 жилийн хугацаанд ягаад энэ 70 сая малтай ягаад махны үнийг нэг боломжийн хэмжээнд барьчих тийм боломж бол байсангүй вэ? Нэгдүгээр. Хоёрдугаар нь одоо энэ жил Монгол улс өөрийнхөө хэрэгцээний ургацыг бүгдийг хураагаад авцсан гэдэг юм шүү дээ. Хувийн хэвшлийн гурил үүрдэг компаниудын хувийн хэвшлийн монд бол буцаа тогтчихж байгаа байхгүй. Буцаа тогтчихж байгаа. Тийм учраас бол бүгдийн хувь тогтчгаад ихсэн. Одоо зүгээр төр зүгээр суугаад яа одоо сайхан болно гэж ерөөсөө байхгүй шүү дээ. Тэр бүгдийн хувь тогтчих юм бол энэ 225 мянган төрийн албан хаагчийн хэрэг юу байгаа. Цахимжлээд цахимжлаа л гэдэг. Цахимж байгаа юм бол тэр хүмүүс орон тоогоо бас 10% басах гэжтэй шүү дээ. 25 мянган хүний тэр хувийн хэвшлүүрээ шилжүүлж байна. Хүмүүс юм дунд санал асуулгаад өөрөө одоо хаашаа шилжиж яаж ажиллах боломж байна. Ийм ажлуудыг л одоо хийх ёстой юм л да. Монголын чинь одоо эдийн засаг чинь өөрөө улс төс төржсэн эдийн засаг тийм ээ. Сонгуйл болно. Эдийн засгийн зөв үүдэх ёстой тийм ээ. Тэр онлынхын дагуу тэр зарчмынхын дагуу үүдэх. Тэмээ.